Тэнгэрлэгээс сонгогдож байгаа зөвхөн та бүхэнд баярлалаа. Бид хөтөлбөрөө гадаа тэмдэгээр үргэлжлүүлж байна. Анхаарлаа хандуулна. Газрын зурвастах зэвсэг төмөргөлдөөн дэгдсэнээс хойш 1 жилийн хугацаа өнгөрөөд байна. За энэ хугацаанд зэвсэг төмөргөлдөөний улмаас амьрагдсан пластикийн хүмүүсийн тоо 41 мянгад хүрч гимтэж бэрцсэн хүмүүсийн тоо 97 мянгыг давсан байгаа талаар газрын зурвасын эрүүл мэндийн яамнаас мэдээлээд байна. 1940 оноос хойш ойрхон ордондод ийм их хэмжээний хохирол бий болгосон зэвсэг төмөргөлдөөн дайн дэгдээгүй байсан юм. За өнгөрсөн 1 жилийн хугацаанд дэлхийн олон улс орон талуудад гал зогсоохыг уриалж байгаа ч нөхцөл байдал намжих төлөв байхгүй байна. Харин ч эсрэгээрээ сар хүрээгээ тэлсэн байгаа дүр зураг ажиглагдаж байна. Израилийн ерөнхий сайд Биньямин Натаньяху өчигдөр ээлжид тэмдэглэлээ хийж, Израиль улс нэг дор долоон фронт дээр Ираны зэвсэгт бүлэглэлүүдтэй байлдж байна гэж нөхцөл байдлыг тодорхойлоод байгаа юм. Тухайлбал Израилийн зэвсэгт хүчин газрын зурвасд үдийг хүртэл гал зогсоогоогүй байгаагийн дээр Ливаны хил дагуу Хизбола бүлэглэлтэй байлдаж байна. За байлдаан Израилийн хойд Ливаны өмнөд хилийн ойролцоох оршин суугчдын аюулгүй байдлыг эрсдэлт оруулж байгаа юм а. Одоогоор Ливаны өмнөд хэсгээс 1.2 сая хүн нутгийн төв болон хойд хэсэг рүү дөрвсөн байгаа. Хизбола бүлэглэл нь Израилийн зэвсэгт хүчнийг газрын зурвасаас гаргахаас нааш гал нээсэн хിവэр байхаа мэдэгдээд байгаа юм а. Үүнтэй адил шалтгаанаар Имэн улсын Хүүдэй чөдвийн зэвсэгт бүлэглэл мөн Израилийн эсрэг агаарын цохолт өгөхийг хэд хэдэн удаа завтаад байгаа юм. Пластин дах Хамас, Ливан дах Хизбола, Имэн дах Хүүтэйчүүдийн бүлэглэл нь бүгд Ираны дэмжлэгтэй гэгддэг зэвсэгт бүлэглэлүүд юм а. Газрын зурвасын зэвсэгт мөргөлдөөн эхэлсэн цагаас хойш болсон үйл явдлуудыг том зургаар нь харвал эдгээр Ираны дэмжлэгтэй бүлэглэлүүд бүгд ямар нэгэн байдлаар Израиль улсын хилийн аюулгүй байдлыг зөрчсөн тохиолдлууд гарсан байгаа юм. Тодорхой бол Хамас бүлэглэл өнгөрсөн оны энэ өдөр Израилийн газар нутаг руу гинтийн товтолгоо хийж зэвсэгт мөргөлдөөнийг эхлүүлсэн бол үүнээс ердөө ганцхан өдрийн дараа Хизбола бүлэглэл Израилийн хойд хил рүү гал нээж эхэлсэн. За харин хүүтэйчүүдийн хувьд Израиль руу очих хүлэг онгоцуудыг зогсоохоор Улаан тэнгист гал нээж байгаа. Үүгэрч зогсохгүй тус бүлэглэл Израилаас харцсангүй хол буюу 2200 км-ийн цаана оршдог хэрнээ өнгөрсөн сарын ихэр Израиль улсын нутаг дэвсгэрийн гүн рүү хит авиан пуужин харвасан тохиолдол гарсан юм а. Ираны эрх баригчдын зүгээс эдгээр бүлэглэлүүдэд санхүүгийн болон зэвсгийн тусламж үзүүлдэг талаараа нээлттэй мэдээлэл төдийлөн өгөөд байдаггүй ч гэлээ үзэл санааг нь дэмждэг болохоо илэрхийлж байсан. Түүнчлэн газрын зурвасын зэвсэгт мөргөлдөөн эхэлсний 1 жилийн босгон дээр Ираны хувьсгалт гвард өөрсдөө Израиль руу халдлага үйлдсэн тохиолдол хүртэл гараад байгаа. Тодорхойлбол ердөө 5 өдрийн өмнө Ираны хувьсгалт гвард Израиль руу нэг шөнийн дотор 180 пуужин харвасан нь дэлхийн нийтийг цочроосон үйл явдал болсон юм а. Израилийн засгийн газраас хариу тавталгаа хийхээ хэдийн зарласан байгаа. А хэрвээ Иран Израилийн хооронд бүс нутгийг хамарсан томоохон хэмжээний зэвсэгт мөргөлдөөн за цаагшлаад дайн дэгдвэл зөвхөн ойрхон орнодын ч бус олон улсын нийгэм, эдийн засаг, улс төрийн нөхцөл байдалд томоохон өөрчлөлтүүд бий болох нь гарцаагүй юм а. Америк нэгдсэн улс болон Европын орнуудад газрын зурвасын зэвсэгт мөргөлдөөнтэй холбоотой эсэргүүцлийн чагсаалтууд өрнөж эхэллээ. За тодорхой бол Итали, Их Британь, Герман болон Испан зэрэг орнуудад олон мянган иргэн зэвсэгт мөргөлдөөнийг зогсоохыг шаардан жагсаж байна. Газрын зурвасын мөргөлдөөнийг эсэргүүцэгчдийн жагсаал өнгөрсөн амралтын өдрүүдээр эхэлжээ. Америкийн нэгдсэн улсын Нийслэл Вашингтон хотод бием гарагт хүмүүс цуглаж эхэлсэн ба жагсаал эхлээд удаагүй байх үед цагаан ордны гадаа нэгэн жагсагч өөрийгөө шатаахыг завдан улмаар баривчлагджээ. Вашингтонд цугласан жагсагчид бүгд Ливан Палестиныг дэмжин гал зогсоохыг шаардсан байна. Европын орнуудаас Итали улсын Ром хотод ойролцоогоор 2000 гаруй хүн 50 жагсаал өрнүүлж эхэлсэн боловч зарим жагсагчид эмэг замраагүй байдал үүсгэхийг завджээ. Итали улсад 50 жагсаал хийх нь зөвшөөрөгдсөн байдаг. Харин энэ удаагийн жагсаал зарим жагсаагчид нүрээ халахлан хар хуцас өмсөж цагдаа нар руу чулуу шил зэрэг зүйлсийг шидсэн байгаа юм. Иймд цагдаа нар нулимс асаруулагч ашиглан жагсаалыг тараахад хүрчээ. Нутгийн хэвлэлүүдэд мэдээлж буугаар жагсаалын үеэр дор хаяж 30 цагдаа 3 жагсаагч гимтэж бэрцсэн байна. Итали болсон жагсаалт оролцсон хүмүүс Палестин болон Ливаныг чөлөөлгөх урандор жагсаж байв. Их Британий нийслэл Лондон хотноо 1000 иргэн эсэргүүцлээ илэрхийлжээ. Тэдгээр жагсагч хотын төвөөс эхлэн Даунинг гудамж хүртэл жагссан байна. Даунинг гудамж нь Их Британи улсын ерөнхий сайд тэргүүтэй улс төрийн өндөр албан тушаалтнууд байрладаг гудамж билээ. Иймд тусгай хүчний байгууллагын тос гудамжийг хамгаалалтандаа авсан байгаа юм. Лондон хотноо жагсагчдын дийлэнх нь Палестин болон Ливаныг дэмжиж байлаа. Үүнээс гадна Израилийг дэмжигч хүмүүс мөн жагсаалд оролцсон ба жагсагчдын хооронд зөрчил маргаан үүсэх тохиолдлууд цөөнгүй гарсан байна. Лондон хотын цагдаагийн албанаас мэдээлснээр 17 хүнийг баривчилсан бөгөөд нийтийн
хэв журмыг зөрчсөн хүч ашиглахыг завдсан зэрэг үндэслэлээр шалгаж байгаа юм байна. Лондонд одоогоор нөхцөл байдал харьцангуй намсанч гэлээ цагдаа хүчний байгууллагын чагсаал дахин гарахаас сэрэмжилж хамгаалалтаа бууруулаагүй хэвээр байна. Испани улсын Мадрид хотод мөн олон хүнийг хамарсан 50 чагсаал болж өнгөрсөн юм. Чагсаалд оролцсон хүмүүс донд исламын шашинтай цагаачд цөөнгүй байгаа нь чагсаалын үеэр хийгдсэн дүрс бичлэгнүүдээс харагдаж байна юм. Харин холбооны бүгд найрамдах Герман улс болон Серб улсад чагсаал харьцангуй бага цар хүрээг хамран 50 болж өнгөрлөө. Герман улсын эрх баригчдын мэдээлж буугаар 950 орчим хүн цуглаж Израилийг дэмжихээ зогсоо хэмээн засгийн газраасаа шаардсан байна. Харин Сербийн Белград хотод 200 гаруй хүн цугласан байна. Эдгээр Европын орнуудын эрх баригчид газын зорилгын зэвсэгт мөргөлдөөн эхлээд 1 жил болж байгаатай холбоотойгоор чагсаал өрнөж болзошгүй гэж таамаглан өнгөрсөн 7 хоногийн сүүлчээс харуул хамгаалалтаа чангатгасан юм байна. Үүнээс өмнө Европ болон Америкийн нэгдсэн улсад зэвсэгт мөргөлдөөнийг эсэргүүцсэн чагсаалууд хэд хэдэн удаа болж исэн мэлээ. Тухайлбал өнгөрсөн хавар Америкийн нэгдсэн улсын Колумбийн их сургуулийн оюутнууд эсэргүүцлийн чагсаал өрнүүлсний дараа Их Британи, Франц зэрэг улсуудад оюутан залуучууд эсэргүүцлийн чагсаалд нэгдэж байсан юм. Өнгөрсөн 7 хоногт Японы улсын баруун өмнөд хэсэгт оршдог Мизакагийн нисэх буудлын хөөрөх зурвас дээр тесрэх бөмбөг дэлбэрсэн. Хэргийн мөрдөн шалгах ажиллагаа үргэлжилж байна. За дэлбэрэлт болсон өдөр нисэх хуваартай байсан нийт 80 гаруй нислэг цуцлагдсан. Нисэх буудлын ажилчид түрхэн шуурхай ажилласны үр дүнд энэ 7 хоногоос нисэх буудлын үйл ажиллагаа хэвийн болсон байгаа юм а. Тесрэх бөмбөг дэлбэрэх үеэр хөөрөх зурвасын ойролцоо нисэх онгоцууд байгаагүй тул хохирол бага гарсан талаар Япоолсын тэврийн ямнаас мэдээллээ. За дэлбэрэлт болохоос хэдэн минутын өмнө том аврын нэг онгоц хөрсөн ахарын дэлбэрэлт болох үед агаарт өндрөө авч амжсан байжээ. Японы батлан хамгаалах ямнаас бөмбөг дэлбэрсэнтэй холбоотой мөрдөн байцаах ажиллагааг хариуцсан явуулж байгаа. За тэрхүү тесрэх бөмбөг нь дэлхийн 2-р дайны үеэс үлдсэн Америкийн нэгдсэн улсад үйлдвэрлэгдсэн бөмбөг байсныг тогтоогод байгаа юм. За энэ тесрэх бөмбөг нь дор хаяж 79 жилийн турш газар булаастай байсан. Мөн ойролцоогоор 225 кг жинтэй байжээ. Дэлбэрэлт болсны дараа тухайн зам дээр 7 метрийн өргөнтэй том нүх үүссэн байна. За Мизакагийн нисэх буудлаас холгүй орших нэгэн нисэхийн сургууль дотор байсан хүмүүс дэлбэрэлтийн дүрс бичлэгийг хийсэн нь цахим орчинд тархаад байна. За энэ бичлэг дээр дэлбэрэлтээс үүссэн утааг харуулсан байлаа. За утаа нь ойролцоогоор 10 метр орчим өндөрт тархсан байна. Өмнө нь Мизакагийн нисэх буудлын ойролцоогоос 2009, 2011 болон 2021 онуудад дэлбрээгүй үлдсэн тесрэх бөмбөгнүүд олдож байсныг аюулгүй зөвөрлөж байжээ. Энэ оны байдлаар Япон улс даяар дэлхийн 2-р дайнаас хойш дэлбрээгүй үлдсэн нийт 37.5 тоннтой тэнцвэр жинтэй 2348 тесрэх бөмбөгийг мэрэгчлэлтнүүд илрүүлэн аюулгүй болгосон байна. За тэдгээрийн 440 гаруй нь Японы өмнөд хэсэгт оршдог Окинава хэмээх газраас олдож байжээ. Окинавагийн ойролцоо Японы улсын тэнгисийн цэргийн томоохон бааз байрладаг байсан учраас дэлхийн 2-р дайны үед байлдааны гол талбар болж байсан юм. Окинавад 1800 орчим тесрэх бөмбөг унаж 200 мянга гаруй хүн амнаасаа алдаж байсан түүхтэй. Тэдгээр амиа алдсан хүний 60% нь энгийн иргэд байсан гэдгээ. Казахстан улс тун удахгүй цөмийн цахилгаан станцтай болж магадгүй байна. За санал асуулгаар тус улсын иргэдийн дийлэнх нь цөмийн цахилгаан станц байрах төслийг дэмжиж байгаа нь харагджээ. Өнгөрсөн 8-р сард Казахстан улсын засгийн газар цөмийн цахилгаан станц байрах асуудлаар үндэсний санал асуулга явуулах шийдвэрийг гаргаж ирсэн юм. Санал асуулга нь иргэдэд цөмийн эрчим хүчийг ашиглах хэсгийг шийдэх боломжийг олох зорилготой хэмээн албаных нь тайлбар өгчээс юм. Санал асуулга өнгөрсөн 7 хоногийн нэм гарагт орон даяар болсон бөгөөд эрц 64%-тай гарсан байна. Урьдчилсан дүнгээр иргэдийн 70 гаруй хувь нь цөмийн цахилгаан станц байрах ажлыг дэмжиж буйгаа илэрхийлсэн байна. Тус улсын эрчим хүчний сайд Алмаз Адам Саткалив санал асуулгын үр дүн улсынх нь эрчим хүчний салбарын цаашдын нөхцөл байдлыг тодорхой Хойц чухал ач холбогдолтой үйл явдал байлаа хэмээн тодтгож байна. Цүмийн цахилгаан станцын ачаар Казахстаны эрчим хүчний салбар дахь импортоос хараат байдал баасын зэрэгцээ нүүрсний цахилгаан станцуудын тог бууруулах боломжтой болгоожээ. Узбекистан, Казахстан зэрэг хуучин зөвлөлт холбоот улсын бүрэлдэхүүнд байсан Төв Азийн улс орнууд нь ураны нөөц баялаг ихтэй улсууд юм а. Ялангуяа Казахстан нь уран олборлолтоороо дэлхийд толгой цогтөг улс орнуудын нэг юм. Хэдий тийм ч үдэг хүртэл цүмийн цахилгаан станцгүй байгаа нь хөрөнгө оруулалтын асуудал болон иргэдийн дундах санаа зовнил зөрчил маргаантай холбоотой юм. Тэр дундаа станцын үйл ажиллагааг хэвийн хангаж чадах хэсэг нь олон нийтийн дунд маргаан дагуулсаар ирсэн сэдв билээ. 1949-с 1989 онд Казахстаны зүүн хойд хэсэгт 18,000 хавтгай дөрвөлжин километр талбайг хамарсан цүмийн дуршилтын талбай байсан билээ. Тус талбай нь зөвлөлт холбоот улсын цүмийн зэвсгийн анхан шатны дуршилтын талбай байсан юм. Тухайн үед талбайн орчимд амьдарч байсан Казахстаны иргэд эрүүл мэндэрээ хохирч байгаль экологд ноцтой хохирол учирч байсан төвхтэй. Түүнчлэн 1986 оны Чернобилийн цүмийн цахилгаан станцын дэлбэрэлтийн дараа бий болсон бохирдлыг цэвэрлэх ажилд Казахстаны иргэд олон мянгаараа оролцож
Амнас эрүүл мэндийн хохирч байсан удаатай. Тэндээж Казахстаны ерөнхийлөгч Касим Жомарт Такаев сүмийн станц барих ажилд иргэдийн санаа бодлыг бүрэн тусгах зорилгоор ийхүү бүх нийтийн санал асуулга явуулсан нь энэ ажээ. Тэрээр одоогоос жил орчмын өмнө сүмийн цахилгаан станц барих асуудлаар бүх нийтийн санал асуулга явуулах санаачилгыг анх удаа дэвшүүлж байсан юм. Одоогоор Орос Улбаны улс, бүгд найрамдагтад ард улс, Франц зэрэг улсаас Казахстаны Балхаш нуурын ойролцоо сүмийн цахилгаан станц барих санал ирээд байгаа юм байна. Казахстаны засгийн газрын зүгээс гаргасан тооцоолоор сүмийн цахилгаан станц барихад 10 тэрбум ам долларын санхүүжилт хэрэгтэй байгаа гэлээ. Хойд Солонгос болон Хятад улсын хооронд дипломат харилцаа тогтоосны 75 жилийн өнгөрсөн 7 хоногийн нэм гарагт тохиолоо. Ойн байрыг тохиолдуулан хоёр улсын эрх баригчид хамтын ажиллагааны түүхэндээ шинэ хуудас нээж байна хэмээн цаашид харилцаа холбоогоо бүхэл салбарт өргөжүүлэхээ мэдгдлээ. Одоогоос 75 жилийн өмнө буюу 1949 оны 10 дугаар сарын 1-ний өдөр Хятадын коммунист нам бүгд найрамдах Хятад ард улс байгуулагдсныг албан ёсоор тунхаглаж байсан. Үүнээс ердөө 5 өдрийн дараа Хойд Солонгос улс Хятад улстай дипломат харилцаа тогтоосон анхны улс болж түүхэнд бичигдэж байсан. Үүнээс 12 жилийн дараа хоёр улс аюулгүй байдлын хамтын ажиллагааны гэрээг байгуулж байсан. Хятад улс үдийг хүртэл Хойд Солонгос улсаас өөр ямар ч улстай аюулгүй байдлын хамтын ажиллагааны гэрээ байгуулаагүй байгаа. За Хятад болон Хойд Солонгос улс нь хоёулаа дэлхийд дахинд цөөхөн үлдээд байгаа коммунист дэглэмтэй нэг намын тогтолцоотой төвлөрсөн төлөвлөгөөд зах зээлтэй улс орнууд. Ихэнх эдийн засагчид коммунист дэглэмтэй улсад зах зээлийн өрсөлдөөнд нөхцөл байдал хангагдахгүй, үйлдвэрлэл хангалттай хэмжээнд хийгдэхгүй гэж үздэг. За гэвч Хятад улсын эрх баригчид энэ таамаглалыг эвдэж, засгийн газрын хяналт болон зах зээлийн твш өрсөлдөөний тэнцвэрийг хадгалж болдгийг харуулсан улс гэж шинжээчд үздэг. Тиймдээч олон улсад Хятадын онцлогтой хөгжил гэх нэршил төгсөн байдаг. Харин Хойд Солонгос улсын хувьд онцлог нь хаалттай эдийн засагт улс юм. Мөн нийгэм эдийн засгийн статистик мэдээллүүдээ төдийлөн нээлттэй өгөөд байдаггүй. Түүнчлэн гадаад харилцаанда Орос, Хятад зэрэг цөөн хэдэн улстай харилцаа холбоотой байдаг. Сүүлийн үед Хойд Солонгос улс нь Өмнөд Солонгос, Япон, Америк зэрэг улс орнуудтай зөрчил маргаан ихтэй байгаа. Тиймдээч бүс нутагтаа төдийгүй дэлхийд дахинд хүч нөлөө ихтэй Хятад улстай харилцаа холбоо сайтай байх нь Хойд Солонгос улсын хувьд чухал ач холбогдолтой юм. Дипломат харилцаа тогтоосны ойг тохиолдуулан хоёр улсын удирдагчид болох Си Жинпин, Ким Жон Ун нар загтал солилцсон байлаа. За Хятадын төрийн хэвлэл болох Синхуа агентлагийн мэдээснээр Си Жинпин загталдаа Хятад болон Хойд Солонгос улс нь өнгөрсөн хугацаанд бүс нутгийн инх тайван доктортой байдлыг хадгалах ажилд хамтарч ажилласаар ирсэн түүхтэй хэмээн харилцаа холбоогоо дүгнсэн байлаа. Түүнчлэн цаашид нөхөрсөг харилцаагаа авч үлдэхийн төлөө хамтын хичээл зүтгэл гаргахыг уриалсан байлаа. Харин нөгөө талд Ким Жон Ун загталдаа харилцаа холбоогоо бат бөх хэвээр авч явах нь хоёр улсын засаг төрийн үндсэн ашиг сонирхолд нийцгүйц үйл хэрэг болтыг онцлсан байлаа. Ташрамд дуртахад Си Жинпин хамгийн сүүлд 2019 оны 6-р сард буюу одоогоос 5 жилийн өмнө Хойд Солонгост төрийн айлчлал хийж байсан юм. Харин 2020 оноос хойш буюу COVID-19 цар тахал дэгдснээс хойш үдийг хүртэл хоёр улсын дипломат харилцаа онцлох үйл явдал багтаа байгаа гэж хэлж байна. Дипломат харилцаа тогтоосны ойтой холбогдуулан 2025 он гарахаас өмнө хоёр улсын тэргүүнүүд хоёр талд уулзалт хийж магадгүй гэх хүлээлт шинжээчдийн дунд байгаа юм. Тэнгэрлэгийн гадаад мэдээг сонгон үзэж байгаа үзэгч та бүхэнд баярлалаа. Хөтөлбөрийн энэ хэсэгт дэлхийд дахин дүрнэж байгаа үйл явдлын мэдээллээс товчлон үргэлжлэе. Гемлаа нурууны эндлэгт орших хэсэгт Их Британи болон Америк нэгдсэн улсын хоёр уулчин авирч байх үеэр цагаагаар энэ нөхцөл байдал хүндэрчээ. Тэд нийт 3 өдрийг гемлаа нурууны хамгийн хүйтэн хэсэгт хоол хүнс багтай ууланд авирах тоноглолгүй майхангүй өнгөрөөсөн байна. Авирчдыг очихоос өмнөх 2 өдөрт уулчид нэг нэгнээсээ салж төрсэн байгаа юм. Харин 3 дахь өдөр уулчдын нэг нь 6 км-ийн зайнаас тусламж дууцсны ачаар нэстэг хэрэгтэй аврах багийнхан ирж уулчдыг аварч чадсан байна. Австрал улсад төвтэй уул уурхаан Rio Tinto компани Америк нэгдсэн улсын Acradium хэмээх литий үйлдвэрлэгч компанийг худалдан авах хүсэлтэй байгаа ба тус хоёр компани хэлэлцээр хийх гэж байгаагаа өнөөдөр мэдээджээ. Одоогоор Rio Tinto компани Acradium компанийн хідэн хувийг худалдан авахар төлөвлөж байгаагаа олон нийтэд зарлаагүй байгаа юм. Acradium компани зах зээлийн хүнлэгийн одоогийн байдлаар 331 тэрбум Америк доллартай тэнцүү байгаа юм байна. Rio Tinto дэлхийд эрх хамгийн том уул уурхаан компаниудын эхний тавд багтдаг бол Acradium нь энэ оны ихэр үүсгэн байгуулагдсан компани юм.
Өнгөрсөн бием гарагт нэг өдрийн дотор 17 жижиг сайвар 973 сувгийн цагаач Английн сувгийг гаталжээ. Франц улсын талаас мэдээлснээр сувгийг гатлах үед 4 хүний амь эрсдсэн ба нэг дотор бага насны хүүхэд байсан байна. Түүнчлэн энэ тохиолдол нь нэг өдрийн дотор энэ сувгийг гаталсан хамгийн олон хүн болоод байгаа юм. Үүний өмнө энэ оны 6-р сарын 18-ны өдөр 882 хүн Английн сувгийг гатлсан нь хамгийн олон хүн энэ сувгийг гатлсан тохиолдол болж байсан юм. Харин энэ жил бүртгэгдсэн нийт сувгийн цагаачдын тоо энхүү 26600 тавч энэ сувгийг гаталсан нийт зарины тоо 503 боллоо. Америк нэгдсэн улсын зүүн өмнөд бүсийн мужуудыг хээлн хар салхи дайрч олон хүний амьнаас эрсдэл байгаа. Тэгвэл хээлн хар салхи намжаад удаагүй байгаа энэ үед Милтон гэхдэг өөр нэг хар салхи Флорида мужийг дайран өнгөрлөө. Милтон хар салхины хурд нь хээлн хар салхины хурдтай харьцуулахад бага байгаа ч цаашдаа улам ширүүсч болзошгүй хэмээн цагуурын алтнаас иргэдэд сэрэмжлүүлээд байна. Флорида мужийн Тампа хотын ойролцоо Милтон хар салхи хамгийн хүчтэй мэдрэгдсэн учраас хотын эрх баригчид хар салхины аюулаас сэргийлэн бэлтгэж эхлээд байна юм а. Ингэдэлээс гадаад мэдээгээ үзүүлээ. Хамт ич анхаарлаа хандуулсан танд баярлалаа.